Сайн байцгаана уу? Та бүхэнд Toyota мөрөөдлийн машин зургийн уралдаанд хэрхэн бүртгүүлэх зааврыг танилцуулъя. Эхлээд DCAC Toyota Mongolia MN вебсайт руу орж бүртгүүлэх гэсэн товчон дээр дарахад шинэ бүртгэлийн маягт гарч ирнэ. Ингээд насны ангиллаа сонгоно. Үүний дараа бүтээлийнхээ нэрийг бичиж өөрийн зурсан мөрөөдлийн машиныхаа санааг доорх хэсэгт нь товч тайлбарлана. Овог нэрээ бичих хэсгийг бөглөөрэй. Харалдаах суман дээр дарж төрсөн он сар өдрөө сонгоход оролцогчийн нас хэсэг автоматаар бөглөгдөнө. Үүний дараа оролцогчийн хүйс хэсгийн өмнөх бөөрөнхийг сонгон идэвхжүүлнэ. Хууль ёсны асран хамгаалагчийн овог нэр хэсгийг бөглөнө. Хаяг хэсэгт амьдардаг хот, дүүрэг, хороогоо бичиж хаягаа тодорхой бөглөнө. Хэрвээ танайх шуудан ашигладаг бол шуудангийн хаягаа бичээрэй. Холбоо барих утасны дугаар, имэйл хаягаа оруулна. Ингээд гэрээ хэсэгтээ анхааралтай уншиж танилцсныхаа дараа зөвшөөрч байна хэмээн зөв тэмдэг даран баталгаажуулна. Үүний дараа бүтээлийнхээ фото зургийг оруулна. Зураг 10 мегабайтаас хэтрэхгүй хэмжээтэй байхыг анхаарна. Хэрвээ дижитал арт бүтээл илгээж байгаа бол зургаа зурж буй үеийнхээ бичлэгийг 150 мегабайтаас хэтрэхгүй хэмжээтэйгээр оруулна. Хамгийн сүүлийн буюу оролцогчийн гарын үсэг хэсэгт овог нэрээ бичнэ. Ингээд илгээх гэсэн дээр дарснаар таны бүтээлийг бүртгэж авах юм. Та мэдээллээ бүрэн оруулаагүй бол бүртгэл хийгдэхгүй болохыг анхааруулъя. Бүртгэл амжилттай болсон үед дэлгэц дээр нэг удаагийн код гарах болно. Өөрийгөө сорж бүтээлээ илгээхээр зорж буй нийт хүүхдүүддээ амжилт хүсье. Хязгааргүй мөрөөдөөрэй.